The time Keydrop-ын зураг эдийн дараагийн дугаар морил бид нар Keydrop дээр Stay Frosty нэртэй 20 долларын үнэтэй case залж үзэж байна. Энэ болонгууд одоо энэ шинэ жил зориулсан event case байгаа. Тэгээд дотор нь үед танилцъя. Тэр ашигтай нарай. 20 долларын case тэгстэй Dragon Lore-той. Okay. I'm doing it okay. Already easy. 2000 доллар байна уу? Байна. Boom boom bam. 100 доллар 40 болсон. 2 3 4 5 6 7 үе 8 9 10. What the f? За, одоогийн байдлаар 39 38% алдагдaltaй. 12 13 14 15. Nice. 16 17 18 19 20. За, бид нар 2000 долларыг амжилттайгаар 1524 боллоо. 20 20 25% алдагдaltaй. Okay. Жоохон яндаагүй шааж байгаа юм байна. Okay, I take that. Тэгснэ Joker мод юм үнэтэй боо. Ой, дөрвөн бүр skin байхад 412% магадлалтай байдаггүй лүү. Мань нэг л тоо андуураад нүү? Тан дөрөв гэхээр миний үлдсэн хувь наана байгаа юм. Оргуу орсон төлөө замрах алга болж байгаа бодож байгаа юм бах та. Энэ нийлээ 100 болохгүй, тэгээд заримдаа юм унахгүй бах та. What the <laughs> За, яг бүгд тэнцүү гэдэг чи энэ тоо хэд ч хамаагүй л те. Бүх юм унах шанс тэнцүү байгаа л чухал та. Dragon Lore авах нь чухал л та. <coughs> Энэ яа хаанаас юм сонин тоо гараад ирэв? Өө, энэ курсороо сая энэ чи лор дээр авсан чинь уначихлаа. Дийл Dragon Lore дээр аваачаад тавьчхаад бараг Dragon Lore нунах уу? Үгүй юм байна. Би 5 gold унагааснаа, тэгээ 4 gold унагааснаа алдагдчих яаж байгаа юм бэ те? Наа. Where's my deal? За, чи та би эдийг задалж уу? 20-ыг задалсан. 13,000 доллар. I have to open this. I have to. Yes. Тэгмэрсэн дээ. За, би 25-ыг задалсан. Энийг 5 орж ичин 15,000 16,000 долларыг дийлээр унагасан жоох алдагдaltaй. Гэхдээ яг хуу тэр аймар том алдагдлыг аваагүй. Хэдүүлээ зүгээр. Гайгүй. We good, we good, we Gucci. За, 160 долларын case battle. Аа. Натуралаараа Dragon Lore унаж байхгүй л дээ. Аймар бага хувийн шанстай байсан л та. Гарчлаа. За, нэг аймар ашигтай case унгаа чинь бол мань нөгөө skin ээр deposit хийгээ тоглож байгаа аккаунтаараа онгойлгоно штэ. Яг энэ стандартын case ашигтай case байна гэсэн case одоохондоо л гарч ирээгүй л. Яг гоо би сүүлд тэр нэг case нөгөө Black Friday event-ийн үнэтэйгээс хоёр дахь case нь ашигтай байна гээд задалсан ч тэгээд алдсан шүү дээ. Яг бүр аймар гоё ашигтай case олно удахгүй дахиад нэг удахгүй одоо нөгөө тэр депозит хийсэн мөнгөний одоо нэг 1600 доллар нь үлдсэн байгаа. Тэрнгээр би тэр Silk гэдэг case ийг задлаа гэсэн бодолтой байгаа. Тэр Silk ер нь давгүй л case шүү дээ. Ер нь тэр Silk-д бол дуртай. Өчигдөр бол stream дээр задалж их давгүй л хэлээ. За, ямар ч 2x хийж байгаа юм байна. This case not bad. Нөгөө бидний хам орж ирсэн. Баа байна. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусласан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS кодыг ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Таны дээр бичлэг болгон дээр л хийж дээ. Хэдэн сайтнаас аймар хямдханаар skin маань авч өгч байгаа шүү. Тэгээд маань 5% ажлын үс авч байгаа. Тэгээд ийм skin авмаар байна. Team float-тай эсвэл ийм condition-тай те. Skin авмаар байна гэдэг манийхаа Instagram чинь төгсөө гэдэг аяр руу бичээрэй за. Тэгэх юм бол манай skin чинь хэдэн сайтнаас шууд энэ зурлаж аваад өгөх боломжтой шүү. Тэр нэг skin авч зардаг тийм бизнес эхлүүлж байгаа. Аа, бизнес яасан те. Тэгэхээр нэг сар хийгээ үзье. Тэгээд ашиггүй байвал хоёрын хооронд нэг юу те бодохгүй дэмий гэж бодож байна болино. Яг ашигтай нэг хөөрхөн нэг сардаа зүгээр яж хагаад зүгээр яхад жишээ нэг хэдэн хүнтэй чатлаад нэг сая төгрөг орж ирж бас гоё ёстой. Саяас чи эхлэвэл гоё л л та. Яг үнэндээ нэг газар оператор хийвэл саяас илүү болно сте. Яа, энэ аймар үнэтэй case байна. Энэ case ийг одоо удахгүй нөгөөдөө задлана гэсэн үг шүү дээ. А нөгөө өдөр шээс те. Манийх нь хувьд 20 минутын дараа, 30 минутын дараа. Та нарын хувьд бол нөгөө өдрөөс аа. Энэ одоо нэг 3 бичлэг рекорд хийчихэд стрим асаая та. Оройн 6 болж байна. За, болж байна. Гэхдээ Karambit Marble чинь цагтаа бол 4000 долларын санагдаад байх юм. Энэ буруу санаад нүү? О, хоёр Karambit Marble Fade нууцлаа. Мэн энэ чинь зүүдлийн дэлгэцэн дээр харагдах. Айл dealer унаац байна. Яа, манай dealer унаачаа сайн. Тийм ээ нөө. 4000 цааш 3000 орчим доллар байсан юм. 2000 хэдэн зуу мэдэн зуу. 2700 700 байсан юм. Талаараа элгээ тэрвэрцэл өвчиж штэ. Dealer байсангүй. За л амар авсан байхаа. Хийсэн чи 2 x чадаагүй байна. So bad. Okay, манайх авахдаа бол 2 x нь. I believe бидний нөө манай хам орж ирсэн. Энэ visual bug-а зарчаасаа drop. Нээрээ бас асуух юм байна. Та нар яг хэдэн настай байж чат гинэ? Ой, үзэж байгаа хүмүүс. Мандаа доор насаа бичээд өгөөч. Хэдтэй хүмүүс үздэг юм бол? Яг гоо надаас ски авъя, key drop-ын бичлэгүүдэж үздэг шүү гэсэн хүмүүс надаас хөгшин хүмүүс дандаа бичээд лээ. Надаас хөгшин ч одоо надаас хөгшин байвч одоо boomer болчихно л та. Oh yeah, бид хоёр бүр согш шааж байна. Dealer унагаагаач авахгүй юм биш бид хоёр. Оо, ямар сог шаат юм бэ? Оо, ямар амар алдчих ба. Нэг giveaway нэг skin хожоод хийчихнэ гэсэн чи байдаг шээс. Нэг giveaway skin хийгээд тэгээд манд нүгч чадах нь энийг авсан дээр илүү дээ. Зөндөө giveaway яа шүү. Энэ giveaway ихтэй амар хурдан задарч гинөө. Та нарын задарч байгааг л хар. Өнөөдөр гэхэд хар та. А энэ маргааш задрах юм. Маргааш гэхэд хоёр giveaway задарна. Өнөөдөр чинь өнөөдөр giveaway задрахгүй юм. Өчигдөр энэ ч задарсан байна. А жоохон томхондоо giveaway хийсэн чинь жоохон удаад байгаа юм байна. Тэгээд энэ өчигдөр үгүй уржигдар уржигдрын өмнөх өдөр энэ өдөр бүр хоёр giveaway задарсан байна. Нэг нь 1000 долларын задарсан юм байна. За. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Skin авах бол манд байгаа бичээрэй. Bye.